Сайн байцгаана өрхөн үзэгчтэй. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Нэг хэсэгтээ сургам алдраад байсан хөрөнгө оруулалтын олон улсын чуулган Улаанбаатарт өнөөдөр эхэллээ. Хотын зүүн захын зарим хэрэглэгчдэд хизээ халаалтай золохыг хэлж мэдэхгүй байна. Эрүүл хүнээс эрүүл эрхтнийг авч эрэмдэг болгох замаар эрэгтийн шилжүүлэн суулгах гаж тогтолцооноос салах цаг болсон. Оюутнууд хичээлийн бус цагаар ажил хийгээвэл ажил олгогчтой холбож өгөх мэдээллийн цахим сан тавллаа. Математикийн хичээлийн мэдлэгийг хэрхэн чадвар болгон ашиглах арга ухаанд хүүхдүүдэд сургаж байгаа сайн туршлагыг 33 дугаар сургуулиас сурвалжлаа. Импортын хүнсний варааны чанар тээвэрлэлтийн явцдаа алдагдаж, хоол биш хор болох тохиолдол их гарч байна. Орхон аймагт гэр бүлийн хүчирхийлэл өсөж байна. Хүүхдийн эрх хаана хамгийн их зөрчигдөж байгаа талаар хүүхдүүд өөрсдөө судалгаа хийж байна. Хөвсгөл аймгийг Сүхбаатарын одонгоор шагналаа. Хилчдийн бүтээл нэртэй сонирхолтой үзэгдэн өнөөдөр нээлттэй хийлээ. Төв Азийн бүс нутгийн улс орнуудыг эдийн засгийн интеграцчлалд багтаах зорилготой Азийн хөгжлийн банкны Карек хөтөлбөрийн ээлжид хөрөнгө оруулалтын чуулган Улаанбаатарт ногуулж байна. Хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд байсан улс орнууд түүнчлэн Хятад улсын Шинжаан, Өвөр Монголын өөр дэс хорон, Монгол улс, Пакистан зэрэг 10 улс орныг нэгтгэсэн Карекийн хөтөлбөр нь 10 жил үргэлжилэх юм байна. Эрчим хүч зам тээвэргээд дэд бүтцийн холбоос түүний зэрэгцээ худалдааг хөнгөвчлөх, харилцаа ашигтай эдийн засгийн харилцааг дэмжих зорилготой Карекийн хөтөлбөр жил бүр хөрөнгө оруулалтын чуулганыг зохион байгуулдаг. Хавс алс хол Америкт, Арлын Японтой бус ойр хавийнхаа хөрс зэрэгэлдээ улс орнуудад ямар боломж байгааг судлах бололцоо энэ үеэр бизнесийн салбарынханд болоод эрх баригчдад бий болдог. Улс орон бүр дэд бүтцийг өөрийн улсын төсвийн хөрөнгөөр барьж байгуулахад цаг хугацаа болоод хөрөнгө мөнгөний хувьд боломж бага байдаг. Тиймээс Карекийн хөтөлбөрийн хүрээнд дэд бүтцийг бий болгоход дэмжлэг үзүүлдэг. Хоосон дэд бүтц бас л ашиггүй. Зам дээгүр зорчих хүмүүс харилцан бизнес эрхлэх нөхцөл бололцоог бүрдүүлэхэд Азийн хөгжлийн банкны Карекийн хөтөлбөр хувь нэмэрэн оруулдаг. Сүүлийн үед улс орон болгон эдийн засгийн интеграцчлалыг бий болгох олон санаачлал гаргаж байна. Жишээ нь Хятад улс торгоны зам, Монгол улс талын зам гэгчлэн Япон солонгосуудч бас ийм дэлхийн олон улс орны хялбар холбож худалдаа наймаа эрхлэх боломжуудыг санал болгож байна. Азийн хөгжлийн банк зөвхөн Карекийн орнуудын хувьд төдийгүй эдгээр санаачлагуудыг ч бас дэмжин ажилладаг. Европ, Америк төвүүд үндсэндээ эдийн засгийн интеграцчлалыг бүрдүүлж чадсан учраас хоорондоо иргэдэн чөлөөтэй зорчих, бараа таваараас солилцох, асар хямд логистикийг бүрдүүлж чадсан байдаг. Харин Төв Азийн улс орнууд энэ тал дээр хоцрогдмол байгаа нь үнэн. Тиймээс энэ удаагийн хөрөнгө оруулалтын чуулганаас хамтын ажиллагааны томоохон төслүүд шийдэгдэж чадвал дэд бүтцийн хөрөнгө оруулалтыг босгоход хялбар байна гэж холбогдох их сурвалжууд дурдж байлаа. Гол нь бол дэд бүтцийн төслүүдтэй бид нэр санхүүжилтаа яаж хаанаас хамгийн боломжийн өртгөөр босгох уу гэдэг асуудлаар ярилцж байна. За энэ нь бол Монголд ямар хэрэгтэй юм бэ гэхээр ерөөсөө Монголын бизнесийн өрсөлдөх чадвар. Монголын компаниуд энэ бүс нутагтаа гарах боломжийг бол нээж байгаа. Эрчим хүчний хувьд яаж холбогдох юм? Эрчим хүчнийг холбохын тулд бид нэр хувийн секторыг татах ёстой гэж ярьдаг. Тэгэхээр энэ хувийн сектор нь ганцхан Монгол дотоодын байх биш, гадны хувийн секторыг Хятадтай, Оростой, Төв Азийн бүс нутагтай холбоход эрчим хүчний хувьд, төмөр замын хувьд, зам тээврийн хувьд, харилцаа холбооны хувьд ямар шүү бодлого явуулж иж засгийн газруудаас энэ хөрөнгө оруулалтыг татах вэ гэдэг нэг тийм ерөнхий ойлголтыг л бид эндээс авах ёстой гэж бодож байна. Энэ удаагийн хөрөнгө оруулалтын чуулга уулзалтын үеэр хамгийн их анхаарал татсан хэлцүүлэг бол Карекийн гишүүн орнуудад хөрөнгө оруулалт хийсэн дэлхийн томоохон компаниудын захирлуудын оролцсон хэлцүүлэг байсан юм а. Аль улсад хөрөнгө оруулахад тохиромжтой, аль улс нь хууль эрхцэн орчин нь төрийн бодлого нь тодорхой бос байгааг эдгээр компани удирдлагууд мэдээлэл өгч туршлагаа хуваалцсан. Өөрөөр хэлбэл тэд бидэнд дүн тавьж ирээдүйд Азийн хөгжлийн банк болон бусад хөрөнгө оруулагчдын хэтийг тодорхойлсон гэж хэлж болно. Карекийн түншлэлийг энэ жил Монгол улс даргалж байна. Нийслэлийн айл хөрхүүдийн дулааныг өнгөрсөн 7 хоногоос өгч эхэлсэн. Гэтэл өнөөдрийн байдлаар хотын зүүн хэсгийн орон сууцны айлууд дулаанаа аваагүй тэрчгүй хэл энэ үсэн хэрэглэгчдэд дулааны нэгдсэн сүлжээнээс өгөх үү, за эсвэл шинэ баригдсан амгалангийн дулааны станцаас нийлүүлэх үү гэдгийг мэдэхгүй байна. Уул нь шинэ станцтай болоод халаат улам сайжирна гэж хэлсэн. Гадаа цас орж шөнтөн бараг 10 хэмээн хүйтэн онож байгаа энэ өдрүүдэд нийслэлийн зүүн чиглийн орон сууцны айл хөрхөд даарч зутруухан байна. Энэ талаар бид тодруулах сурвалжлага бэлтгэлээ.
Энэ 7 хоногоос хүүтний эрч чангарч их нутгаар хүүтэн бороо нойтон цас орж эхэллээ. За гэтэл хотын зүүн бүсийн орон сууцны айлууд өнөөдрийг хүртэл дулаан аваагүй хүүхэд төгшөд гэлтгүү ханиа том хурж цутруухан амьдарч байна. Баянзүрх дүүргийн 8 дугаар хорооны энэ байрууд за мөн 25 дугаар хорооны 45 дугаар байрны оршин суугчид өнөөдрийг хүртэл халаалт аваагүй л байна. Асууж сураглаж хил ам хийхлээр хэн хариуцах нь тодорхойгүй зүйл ярьж амгалан дулааны станцыг ашиглалтанд орохыг хүлээж байгаа. 10 дугаар сарын ихэр л дулаан хангаж эхлэх гэсэн мэдээллийг өгчээ. Усныхаа мөнгө төгрөгөө өгчих. Тэгээд 10 сарын 1-ээс энэ халаалт эхэлнэ гэсэн л 50 гэсэн юу л зарлал наацсан байгаа. Төхөхөө энэ одоо халаалт нь туршил муршилтаа хийсэн юм шиг байлээ янз бүр. Ер нь сая 15-наас халаалт өгч эхэлсэн шүү дээ. Тэр халаалт ирээгүй гэсэн үг. Манайх одоо энэ талаас хална гэж ерөөсөө нөгөөтэй амгалангаас халах зорилттой эндээс л ажиллах юм шиг байлээ. За гэтэл Улаанбаатар дулааны сүлжээ компанийн өөр хариулт өгч байна. Бид дулааны хуваарийн дагуу өгдгөөрөө л өгч эхэлсэн. Төлбөр тооцоо, сантехникийн асуудалтай зарим байрыг стооцвол дулаан түгээл жигдэрч байгаа гэлээ. За энэ жил ашиглалтанд оруулсан шинэ байрууд л гэрээгээ байгуулж дуусны дараа 10 дугаар сарын 15-наас хойш дулаан залгана. За харин хуучин холбоотой байсан байруудад бол дулаан залгагдсан гэж байна. За залгадаагүй байгаа шалтгаантай бас хэдэн орон сууц байгаа мэдээж шугам тоноглохын засвар нараа дуусаагүй халаалт авахд одоо бэлэн бус байсан. За тэрэн дээр хамтж ажил зөвлөгөө өгч одоо дуусгах тал дээр явж байна. Залж тохиол бид нар бол бас халаалтын үйлрэл эхлэхэд дулааны эрчим хүчээр хангах аж ахуйн гэрээ хийдэг. Халаалтын үйлрэлтэй нэг удаа энэ гэрээнийхээ биелэлтийг одоо хэрэгжүүлээгүй хэрэгсэн дулааны эрчим хүчний төлбөрийг бас төлөөгүй өртөө байгаа газрууд байгаа. Айл болохоор энийг бол үр төлбөрийг барагдуулж их халаалтын үйлрэлтэнд гэрээ хийх байдлаар бас ийм нэг хэсэг орон сууцуд бас байгаа. За бусдаар бол манай өөрийн үндсэн шугам тоноглол бол бүгд одоо хэвийн ажиллаад явж байгаа. За дулааныг нь өгч эхэлсэн огт дулаан ирээгүйгийнх оршин суугчдын болон дулаан түгээх компанийн эсрэг тэсрэг байр суурьнд шинээр ашиглалтанд оруулах амгалан дулааны станц л эцсийн хариултыг өгнө. За харин амгалан дулааны станцын үйл ажиллагааг 10 сарда багтааж эхлүүлэхээр төлөвлөж бэлтгэл ажлыг нь хангаж байна. 100% ачаал авч явна гэж бол байхгүй. Эхлээд үнс тодорхой хугацаагаар одоо 10, 20, 30, 40, 60 тэгээд 100% максимум ачаал авах нь өөрөөр хэлэх юм бол манайха ярьдагс нөгөө минимум ачаал хэд байна, максимум ачаалтаа яаж явж байна, тэгээд дундаж бол мэд ачаалт яаж явж байна гэдгийг биднес энэ галгааны хугацаанууд бол энэ өвлийн хугацаанд бол биднес туршаад үзэж байна. Энэ маань өөрөө 100-ны гормын карт боловсруулдаг ийм технологийн ажиллагаа байна. Тэгээд энийг тогтоосны дараагаар биднес яг одоо цэвэр энэ тогтоосон гормынхаа дагуу ачаал авч явах ийм хүндэслэл бол бүрдэх юм аа. За ийхүү хотын зүүн хэсгийн орон сууцны айлууд хүлээлтийн байдлаар өдөр хоногуудыг өнгөрөөж халаалтаа хүлээлсээр байна. За гол найдвар тавьж байгаа амгалангийн дулааны станц нь ч тэдний асуудлыг энэ жилдээ нэг мөр шийдэж чадахгүй бололтой. Учир нь 2015-аас 2006 оны үйл ажиллагааг нь жигдрүүлж гормоо тодорхойлох үүднээс 20-аас 30 орчим хувийн л ачаал авч эхэлнэ. За тиймээс өнөөдөр халаалтгүй байгаа хотын зүүн хэсгийн оршин суугчдын хацарт нь Улаанбаатартал дулаан өгч чадах хэсэг нь тодорхойгүй. За харин дунд нь оршин суугчдал хохирч байна. Эрэгтэн шилжүүлэн суулгах мэс заслыг манай улсад хийдэг болоод 10 жил болж байгаа. Гэхдээ дандаа амьд донороос эрэгтэнгээ авч суулгах байдлаар энэ мэс ажиллабарыг хийдэг. Энэ нь олдос муутайн дээр тухайн донорынхон одоо бие эрүүл мэндэд ч муугар нөлөөлдөг. Цаашлбал эд эрэгтэн наймалдаг хууль бус үйлдэлж гарчуулах эрсдэлтэй нөхцөл байдал үүсч болзошгүй. Тиймээс хуулийн оновчтой зохицуулалт хийх хэрэгтэй байна. Манай урд төршид эргэтэн наймаалах гэмт хэргийн сүлжээ бий болчихсон гэдэг нь бараг л нууц биш. Албан бус их сурвалжийн мэдээлснээр манай улсад гэмт төрлийн гэмт хэрэг үлдэгдэж болзошгүй нөхцөл байдал үүсэж байгаа гэлээ. Нэгэн тийм хүн хэлбэрийн гэмт хэргийн бүлэглэл бий болчихвол тэмцэхэд маш хэцүү. Тиймээс шалтгаан нөхцөлийг найрлах зохицуултыг хийдэг байна. Жишээлбэл гэмтийн осол эсвэл зүрхний шигдээсээр нас барсан хүмүүсийн бие эрхтнийг шаардлагатай хүмүүст нь шилжүүлэн суулгах талаар зарим улсад тусгаалсан хууль байдаг. Гэхдээ хамгийн гол нь тухайн хүн амьд ахуйдаа энэ тухай өөрөө зөвшөөрсөн байх ёстой. Жишээл гадаад орнд юу гэдэг вэ гэхээр одоо жолооны үнэлэх авахт нь тийм ээ. За та хэрвээ ослоор нас барах юм бол те одоо ингээд эргэтэнгээ хүнд бэлгэлэхэд те хандивлахад та бэлэн байна уу гэдэг ийм асуулгатай жолооны үнэлэхийн одоо хуудас нь одоо бүгд уусна гэдэг шүү дээ. Тийм дээр байж байгаа. Тэн дээр тийм гээд чеклэл гар үсэг зурсан байхад бол дараад нь тэр хүн нас барсан хойно миний эргэтэнг одоо ийм хүнд
өгч ингэж нэмжлэгэнд хэрэглэж болно гэсэн баталгаажуулаад эрх зүйн орчмыг бүрдүүлчихэж байгаа. Монгол одоогоор бөөр илэг шилжүүлэн суулгах мэс ажилбар хийж байна. Цаашлаад чөмөг уушиг шилжүүлэн суулгах талаар судалгааны ажлууд хийгдэж байна. Ихэвчлэн манай улсад тухайн өвчтний ойр дотныхон эргэтнээ өгч амь насыг нь авардаг. Гэхдээ эд эргэтнээсээ хагаслаад хүнд өгчгөөр тухайн донор өвчтөн хоёр хоёулаа ямар нэг байдлаар хөдөлмөрийн чадвараа алдна гэсэн үг ээ. Нэг бурхан болоочос багаар бодоход 5-4-5 хүний амийг аврах юм боломж байна. Тэр хүмүүсийн эргэтэн хоёр бүрийн одоо хоёр хүний амийг аврах гэж бодоход. Хөгжилтэй орнуудад бол одоо бүр олон нэг одоо цогцоос нэг бурхан болоочос бол бараг 10 хүний амийг аврах юм технологи бол дэлхийд нэгтгэсэн хийгдэж явж байгаа юм хэмжлэг. Манайхан их шашинлаг ард түмэн учир бурхан болоочдын бие зогцонд хамаагүй өрхийг цээрлдэг. Бүр задлан шинжилгээ хийхэд ч дургуутсах хүмүүс байдаг гэж эмчнэр хэлдэг. Гэхдээ нэг хүний биеэс 10 хүний алтан амийг аврах боломжтой гэж үзвэл эргэтний донор болсноор хүүхэд нохоо холдогтой харьцуулшгүй том буян болно гэж үзэх хүмүүс ч байна. Манай улсад 175 мянган оюутан суралцдаг гэсэн тоо бий. Гадны их улс оронд оюутнуудыг цагийн ажил хийх боломж нөхцлөөр нь хангасан байдаг. Харин манай улсад энэ нь хэрэг хангалтсан байдаг тухай хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Гэхдээ өдөрт ийм бага цагаар ажиллуулах ажил олгогч төдийлөн олддоггүй, олдсон ч амлсан цалингаа өгөхгүй байхаас эхлээд зөрчил гаргадаг гэж оюутнууд хэлж байна. Олдох мэргэжлэр ер нь олддог юм дөө их хэрэгтэй. Тийм мэргэжлэр ажиллах ер нь их хүсдэг бол цагийн ажил ер нь олддог. Тэгээд мэргэжлийн бос одоо жишээ наад цагийн үлгүүр тогтоох юм барилгаан цэцлэх тиймэрхүү ажил олддог хөвчлээ. Ресторан тентэр ажилладаг гэсэн. Тэгээд нөгөө цаг нь 12-оос гэлтгч юм бол 2-3 өнтер гэж тардаг. Тиймэрхүү асуудлууд гардаг гэсэн. Тэгээд тухайн байгууллага маань цалин өнс өгөхгүй тохиолдол маш их гардаг. Тэгээ оюутнууд зарим оюутнууд нь хил ам хийн. Тэгээд хил ам хийх хүмүүсүүд нь болохоор тэгээл орхичдаг. Нөгөө талаас бас ажил олгогчдод ч мөн хүндрэл тулгардаг байна. Оюутнуудтай хуулийн хүрээнд хөдөлмөрийн гэрээ байгуулах үндэсгүй учраас тэдэнд эрсдэл үүсдэг байна. Оюутны нөгөө нэг бас ажлын байран дээр эрсдэл төртөг аюулгүй ажиллагааг нь хангах энэ асуудал бас маш бидэнд бас хэцүү байна гэж. Яг бол тэр хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн чиглэлээр бас тодорхой хэмжээний мэдлэг, мэргэжил, ажлын дадал одоо туршил олоогүй залуучууд маань ажлын байран дээр бас тодорхой хэмжээнд эрсдэх, эндэх энэ асуудал бас гарч байгаа учраас энийг бас зохицуулах бидний хувьд бас нэлээд хүндрэлтэй маа гэсэн ийм шийдвэрт бас хувьчлаа хэлж байгаа. Хаана ийм асуудал байгаа болохоор цагийн ажил хийдэг оюутны тоо бага байдаг байна. Сүүлийн 7 жилийн тоо үзүүлэлтээс харахад ихтэл 20 мянган оюутан нийслэлийн хөдөлмөрийн газраар цагийн ажилд зуучлуулсан байна. Тиймээс тусгаалсан хуулийн зохицуулалтаар айл ал талынх нь эрх ашигыг хамгаалах хэрэгтэй байгааг нийслэлийн хөдөлмөрийн газраас өгсөн мэдээлэл дурддагдж байлаа. Хөдөлмөрийн хуулинд бол оюутны цагийн ажлыг бол өдөрт 4 цагаас доошгүй байх, 7 хоногт 20 цагаас доошгүй байх гэд залтуудыг бол шинжилсэн засгийн газрын үед нэлийн өвчтэй одоо зохион байгуулж явсны улмаас одоо хөдөлмөрийн хуулинд бол одоо хуульчлагдаад ороод ирнэ. Нийслэлийн хөдөлмөрийн газраас оюутны цагийн ажлын цахим хуудсыг ашиглалтанд оруулсан байна. Энэ хуудсанд хандсанаар оюутан энд тэнд ажил хайж явах шаардлагагүй. Ажил олгогчийн санал болгож байгаа ажлын байрнаас өөртөө тохиргыг нь сонгох боломжтой болжээ. За боловсролтой холбоотой сурвалжлага үргэлжилж байна. Манай дунд сургуулийн сургалтын хөтөлбөр өмнө нь багш нь зааж хүүхдэн сонсох байдлаар ихэнх хичээл явагддаг байсан. Тэгвэл шинэ сургалтын хөтөлбөрөөр хичээлбэрт үйл ажиллагааны цагтаа болсон. Энэ цагаар танхимд үтсэн онлайн мэдлэгийг хэрхэн чадвар болгож, эргээ тэрнийг амьдрал ахуйтан хэрэглэх вэ гэдэг чадварыг олгож, за хүүхдэд бие даан судлах хүсэл сонирхлын төрүүлж байгаа нь сургалтын чанар сайнаар нөлөөлж байна. Тухайлбал нийслэлийн 33 дугаар сургуулийн сурагчид математик болон геометри, физикийн хичээлийг үйл ажиллагааны цагаар баталгаажуулж өгснөөр шинжлэх ухааны хаан математик сонирхон судлах сурагчдын тоо эрс нэмэгдсэн байна. Өмнө энэ ангийн сурагчид тооны хичээл орно гэхээр завсарлагын хонх хурдан дуграасаа гэж хүлээдэг байснаа нуулгүй ярьж байлаа. Гэтэл багш нь хичээлээ шинэ агуулгаар баяжуулж, онлыг хэрхэн амьдралдаа хэрэглэх арга барил сургах үйл ажиллагааны цагтаа болсноор сурагчдын математикийн сурлагын үзүүлэлт огцом агчээ. Одоо дугуйн талбай гээл танхимд бол маш их заадаг хүүхдүүд маань бүр өндөр хэмжээний боддог. Гэтэл бол шалныхаа улдасыг яаж хэмжиж авах вэ? Хэдэн метрийг авах вэ? Ихтгүү багтах. Энийг бол баг мэдэхгүй байсан байлээ. Тэгээд шинэ хөтөлбөрийн хүрээнд бол яалтгүй ингэж холбогдож өгч тэрэн дээр гол ингэж ажиллаж байна. Жишээ нь одоо манай хүүхдийн судалгаануудын ингээ үзэхэд бол жишээ нь барилга барина гэж бодоход тухайн хүн өөрийнхөө барилгын материалуудыг тооцож чаддаг.
одоо юу арахыг мэддэг. Хичнээн одоо куб метр шавар хэрэгтэй болох нь энийгээ тооцож чаддаг. Эдийн засгийн тооцоонууд эдрийг бид нар амьдрал дээр нь л одоо хийлгэж өгөх гэж л энэ хөтөлбөрийг одоо ойлгож чиглүүлж эхэлж байна л гэж үзэж байна. Багшийн ярьсан хэр үнэн болохыг сурагчдаас асууж хэн алтан харьцааны тухай ярих вэ гэхэд бүгд гараа өргөж хүн төрөлхтний хөгжлийн түүхэнд бүтээсэн хосгүй унтуурлын бүтээлүүд бүгд алтан харьцаагаар бүтээгдсэн мэдгэ. Өнөөдөр энэ дэлхийн ертөнцийн дээр хүнийг гүйцэх төгс бүтээл гэж байхгүй. Хүн бас алтан харьцааны нэг жишээ гэд 8 дугаар ангийн сурагчид тэгэл их сургуулийн оюутны шиг илтгэл тавьж байлаа. Үүнийг бодохын тулд мэдээж алтан харьцаагаа судалсан 2 сар 3 хугацаанд маш олон их сурвалжуудаас судалсан байгаа л да. Тэгээ ихэнх мэдээлэл маань англи дээр байсан учраас бид их хэл рүүгээ хөрвүүлж английн төвшингээ нэмэгдүүлсэн. Тэгээ алтан харьцаагаар маш олон урлагийн бүтээлүүд бүтээгдсэн байдаг. Яагаад вэ гэвэл алтан харьцаагаар бүтээгдсэн урлагийн бүтээлүүд байглаасаа л төгс гайхамшигтай харагддаг. Жишээлбэл Леонардо да Винчигийн Мона Лиза, Таж Махал, Гизагийн авгаа пирамид, Зан Одрын цагаан ногоон дээрх язгуурын таван бурхан гэх мэт маш олон гайхамшигтай бүтээлүүд байдаг. Тэгээд хүн болон байгаль бүхлээр алтан харьцаа. Хүүхдүүд баг багаараа сэдвээ хуваа авч бусад ангийнханд илтгэл тавьжээ. Дадлага ажлаа илүү сайн сонирхолтой хийхин тулд гадаад хэлнээс орчуулж, их сургуулийн багш нартай уулзаж, интернетийн давуу талыг тоглохдоо бус судлан суралцахдаа төвөггүйхэн ашиглаж сурчээ. Бидний эргэн тойронд л бол пьетотой зүйл байгаа шүү дээ. Ялангуяа тойрог тий аяга савсуул гэх мэт дуу зэлийн төлбөртэй зүйлс бус ангиудад бол ихтгэл тохиод бол хүүхдүүдээс гоё асуултууд асуужсэн. Тэгэхэд бол надаас мэдгүй зүйлсээс гарч тулгуурч байсан. Тэгэж асуухад бол надад илүү үгүн илүү тодорхой судалж үзэх тийм хүсэл төрсөн. Геометрийн хичээлийг өдөр тутмын амьдралтай нь холбож өгснөөр энэ ангийн сурагчид барилга барихад орох орц нормыг төвөггүйхэн тооцоолж гаргадаг чадвартай болжээ. Мөн яарсан сандарсан үедээ хичээлээ хэрхэн ашиглах чадвар ч гэсэн тэд давхар суралцж байна. Энийг бид нар бүхэл төрлийн их сурвалжуудаас судалсан. Ингэж сурснараа дараагийн ухагтун өөр зүйлсийг яг энэ аргаараа судлах чадвар суусан. Жишээлбэл нэг байшинд гал гарлаа гэж бодъё. Гал командын ирээд хідэн давхарт гарсныг тооцоотлоо. Байшингийн өндөр, байшингаас шатны урттай, байшингаас хэр зайтай шатаа байрлуулах вэ, налуулах вэ гэсэн тэр тооцоог л шатны хэмжээг тэгэд ашиглах байх. Ийхүү энэ ангийн багш сурагчид өнгөрсөн хугацааны алдаагаа олж харсан байна. Хүүхдүүдэд баахан мэдлэгийг нэг дор өгөөдөөсөн болохоос биш түүнийг хэрхэн амьдралдаа чадвар болгож ашиглах вэ гэдэг арга ухаанд суралцуулдаггүй ээжээ. Багш нь хүртэл хичээлээ сонирхолтой олон хүүхдийг оролцуулахын тулд энэ онол амьдрал дээр яаж ашиглагдаж болох вэ гэсэн бүтээлч эрэлхийлт гарч эхэлжээ. Хамгийн гол нь багаараа ажиллах, бие биедээ хүндэтгэлтэй, нэгнийхээ өмнө хариуцлага хүлээх чадвартай болж байгаа нь онц сайн гэдэг дүнгээс илүү том амжилт гэдгийг багш нь хэлж байлаа. Нийслэлийн хан уул дүүрэг 50 жилийн энэ жил тохиож байна. Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт үйлдвэрлэлийн томоохон дүүрэг болох хан уулынхан иргэдийнхэн санал гомдлыг сонсож тэдэн төрийн үйлчлэг ойртуулах зорилгоор нэг зэхин үйлчлэгийг хороодод ажиллуулж байна. Нийгмийн даатгалын хэлтэс, өмч газрын харилцааны алба, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төв, цэргийн штаб, эрүүл мэндийн нэгдлэгээд нийтдээ 13 хэлтсийн мэргэжилтнүүд нэг зэхин үйлчлэгийг хан уул дүүргэн иргэдэд хүргэж байна. Өдөр бүр өөр хороондор зохион байгуулж байгаа өдрөлгөн үеэр иргэд хэрэгтэй бичиг баримтхан бүрдүүлэхээс гадна санал гомдлон илэрхийлж байна. Хэдийгээр хан уул дүүрэгт нэг зэхин үйлчлэгийн төв байдаг ч энэ удаагийн өдрөлг дүүргийнхэн бүх хороонд очиж үйлчилж байгаагаараа онцлогтой юм. Хан уул дүүргийнхэн нэг зэхин үйлчлэгийг оочир дараалал чирэгдэлгүйгээр авч байгаадаа талархаж байна. Өдрөлг энэ 7 хоногийг дуустал үргэлжлэх юм байна. Тэр болгонд явж очиад энэ усад уулзаж чадахгүй шүү дээ. Одоо энэ ихлийн хоёр хүнтэй эксүнээ дамжуул санал хийчлээ. Одоо би боловсролын асуудал боловсрол харилцан хүнтэй ярих гэж сууж байна. Халамжийн үйлчлэгэнд би одоо хамрагдлаа шүү дээ. Тэгээ одоо нэг амрал цовилд амарсан. Хүний одоо нэг бичиг баримтыг хөдөлж тэгээ нэг хөнгөлттэй өндөр насны хөнгөлтийн үг л одоо авлаа л да. Энэ төрийн бодлогыг нэг цэгийн үйлчилгээнд энэ захын хорооллуудад ойртуулж байгаа юм чи ер нь ард түмэндүүд их өргөөжтэй. Хамгийн сайхан асуудал гэдэг би бодож байна дотор. Ингээд нэлээд хэдэн газар орлоо, гоёл үйлчж байна. Гэтэ газрын талаар, амьсгалын төвшингийн талаар ер нь өөр хэрэгсэдэг бүх юмээс бараг авчлаа гэж бодож байна. 2015 онд хан уул дүүрэгт нийслэлийн төсвийн хөрөнгөөр 6 цэцэрлэг сургууль баригдах юм байна.
мөн төрөөмчин канцессингээр 72 байршилд бага сургууль цэцэрлэгийн комплекс баригдахаар төлөвлөсний 12 нь энэ дүүрэгт баригдах юм. Голомт банк Касажан банкны үйлчлэгийг өнөөдрөөс эхлэн аль биесээр эхлүүллээ. Хөрөнгөний зах зээлийн хөгжиж чухал байр суурь эзэлдэг Касажан банкны үйлчлэгийг нэвтрүүлэхийн тулд бүтэн жилийн турш програм хангамжийн аюулгүй байдалд бэлтгэл базаажээ. Хөрөнгөний зах зээлд оролцогч хинч хэлсэн Касажан банкны үйлчлэгийг авах дансаа нээлгэх боломжтой. Энэ бол хувьцаа бондын арилжаа хурдан шуурхай найдвартай хийх дэлхийн сонгодог зарчим сонгодог банкны үйлчлэг юм. Анх тэр нөгөө цэнхэр ягаан тасалбараар ингээд хувьцаа авсан хүмүүс шинэ хувьцаагаа алга боллоо, ноогдлоо шиг олж авч чадахгүй байна гэдээ олон асуудал ярьдаг штеп. Кастин банк яах вэ гэхээр төлбөр тооцоог нь гүйцэтгэж өгнө. Тухайн иргэний худалдаж авсан үн цасны эргээд үн цасыг нь хадгална. Бүрэн бүтэн байдлыг хадгална гэсэн үг л дээ. Эргээд энэ үн цастай холбоотой бүхий л одоо үйл ажиллагаа энэ дотроо бол одоо ноогдлоо шиг авах тийм үү? Бонд байх юм бол одоо хүүгийн орлогын цуглуулж өгөх их мэдчлэн бүх үйлчлэгээ Кастин банк үүсгэх юм байна. Касажан банкны үйлчлэгийг нэвтрүүлснээр хөрөнгө оруулагчдад Монголын санхүүгийн зах зээлд таатай боломж бүрднэ гэж мэрэгжилтнүүд тайлбарлалаа. Өөрөөр хэлбэл зөвхөн банкны салбар ус хөрөнгөний зах зээл хэмээх санхүүгийн салбарыг нэгхэл амь орно гэсэн үг юм. Монголд гадны хөрөнгө оруулалт орж ирэхгүй байна гэж ярьж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр гадны хөрөнгө оруулагч нар Кастин банкаар дамжуулж үн цас худалдаж авдаг хөрөнгөний биржээс. Тэгээд хэвчлэн одоо юу гэдэг байгууллагын хөрөнгө оруулагч нар гэдэг том хэмжээний одоо гадны хөрөнгө оруулалтын сангууд, даатгалын компаниуд их хэмжээний одоо тийм хөрөнгө оруулалт оруулж ирэх одоо гол арга зам нь Кастин банкаар дамжуулдаг ийм арга зам байна. Тэгээ урд нь Монголд одоо ийм Кастин банкны үйлчлэг байгааг учраас хөрөнгө оруулалт тийм хэмжээгээр одоо шууд хөрөнгө оруулалт компаниудад ордгүй байсан. Тэгвэл өнөөдөр бол ийм боломж нэгдэж байгаараа онцлогтой. Касажан банкны үйлчлэгийн эрхлэх зөвшөөрлийг 2014 оны 8 дугаар сард санхүүгийн зохицуулахороо анх удаа Голомт банкнд олгожээ. Одоо Голомт банкны Касажан үйлчлэгээ нэгдснээр Голомт, Securities, Broker, Dealer-ийн компанитай хамтран хөрөнгөний зах зээлийн арилжааг илүү хөнгөвчилж интернет арилжаа хийх боломж бүрдүүлсэн байна. Энэхүү програм хангамжийг санхүүгийн байгууллагын програм хангамжаар дэлхийд тэргүүлэгч Nomura Research Institute-д захиалан хийлгэжээ. Жишээ гэсэн тайлбарыг өгч байгаа юм аа. Үүнтэй 36 сая тонноор ажиллах юм байна. Орон нутгтай холбогдлолтой баг сурвалжлагаар хөтөлбөр үргэлжилж байна. Эх орон тусгаар тогтнолын төлөө тэмцэгчдийн үлгээнуудыг Хөвсгөл аймаг Төрийн дээд чагнал Сүхбаатарын өдөө хүрдлээ. Шагнал гардуулахын ёслол Тус аймгийн 24 сумын төлөөлөл оролцож энэ үеэр хүндэтгэлийн жагсаал болсон байна. Хөвсгөл аймаг тэртээ 1986 онд хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор шагнагдаж байсан төвхтэй. Тэгвэл 29 жилийн дараа Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар эх орон тусгаар тогтнол эрх чөлөөний төлөө тууштай тэмцэгчдийн үлгийн нутаг болсон Хөвсгөл аймгийг Төрийн дээд чагнал их жанжин Сүхбаатарын одонгоор шагналаа. Сүхбаатарын одон гардуулах яслын ажиллагаанд Хөвсгөл аймгийн цэргийн хүрээний бие бүрэлдэхүүн жагсаж Төрийн далбаа болон аймгийнхаа түгийг хүндэтгэн заллаа. Манай хөвсгөлчүүдийн энэхүү одоо цаг хугацаанд гаргасан амжилт бол тодоос тод байгаа. Энэ бол хамтын хөдөлмөр, хамтын одоо хичээл зүтгэл гэж хэлхийг хүсэж байна. Тухайлх юм бол Хөвсгөл аймаг сүүлийн одоо олон жил хамгийн олон одоо мал сөргийнхаа тоогоор бол Монгол улстай тэргүүлж байгаа. Энэ бол манай малчин түмний, малчин ард иргэдийн маань олон жилийн одоо цаг наргүй хөдөлмөр зүтгэлийн үр дүн үүнийг одоо бас Сүхбаатарын одоогоор шагнаж байна гэж ингэж бодож байна. Тэгээ энэ шагнал бол манай Хөвсгөл аймгийн 130 мянган өрх, 130 мянган хүн, 40 мянган өрхийн одоо шагнал гэж би ойлгож байгаа. Тэгэхээр 2011 онд Хөвсгөл аймагт Хөвсгөл бизнес форум гэдгийг санаачилж зохион байгуулж байсан. Тэгээд энэ бизнес форумаар бол маш том зорилтууд бид нар дэвшүүлж байсан. Хөвсгөл аймгаа одоо хатуу учиртай замаар холбоно. Хөвсгөл аймгийнхаа бүх сумыг одоо өөр улмааны сүлжээнд холбоно гэж тийм ээ. За энэ зорилтууд маань бол 3 жилийн дотроос биелсэн байна. Мөн энэ өдрүүдэд халах, дарахад бурайд, хотгоод, урайхаа цаатан түмний өлгий болсон Хоймор нутгийн зонголон 4 жилд нэг удаа зохион байгуулдаг урлаг спортын 2 дугаар их наадмаа хийж байна. Ардын язгуур урлагаа хөгжүүлэх, өвлүүлэх, хадгалан хамгаалах, шинэ авяас бэлэгтнийг нээн тодруулах зорилготой тус наадамд Хөвсгөлийн 24 сумаар шалгарсан 2000 гаруй авяастан оролцож байгаа юм а.
За Хөвсгөл аймгийнхаа энэхүү ажил хөдөлмөрөөр шалгарч төрийн дэш шагнал Сүхбаатарын одон хүрдсэн бол хөдөөр нутагт хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэр нээгдсэн сайн мэдээ юм а. Булган аймгийн Булган сумынхан хог хаягдлаа ангилан ялгаж дахин боловсруулалт хийх үйлдвэртэй болсон байна. Шинэ ажлын байр бий болгосноос гадна урд нь одоо жалганд хаягддаг байсан хогоор бүтээгдэхүүн үйлдвэрлэж ихсэн тус өмнөхний хувьд том дэвшил тулжээ. Хоггүй ногоон хот болох зорилгын хүрээнд Булган сумын 1-р баг бүх айл өрхийнхээ хашаанд нь хог ангилан ялгах савыг суйрлуулж өгчээ. За ингэснээр тэд хоггүй цэвэрхэн эрүүл орчинд амьдрах боломжоо бүрдүүллээ. Хогоо ангилан ялгаж хийдэг. Нэг талдаа бол одоо дайвар хөтөлбөрөө нөгөө талдаа бол бос хог хаягдлаа хийх тийм зорилттой хогийн сав байгаамаа. Манай аймгийн удирдлагууд одоо ийм сав хийж манай хороонд ийм хогийн савтай болсноор одоо хог ингэж ангилан ялгаж ачдаг. Тэгээд гадна талаас ачдаг ийм ач холбогдолтой болсон. За Булган сумын жаргалант багийнхан хогоо ялгадаг болсноос гадна сумынхаа зүүн урд хэсэгт хог боловсруулах үйлдвэр барьж ангилан ялгасан хогоор машины ивээс сандал зэргийг үйлдвэрлэхээр туршиж эхэлсэн байна. Хог бол хог гэж хаягдах учиргүй юм аа. Энэ манд буцаагаад одоо бүтээгдэхүүн болдго юм байна. Буцаагаад бас бараа болдго юм байна. Эргээд ашиглах юм бол энэ одоо алдагдлаа нөхөх учиртай юм байна гэдгийг одоо бас үндэслээд ийм бүтээгдэхүүнүүд хийж байгаа маа ингээд. Тэгээ энийг эргээгээд борлуулалт хийх юм бол эргээд булганчуудынхаа хэрэгцээнд бэлтгэн нийлүүлнэ л гэсэн. Хог хаягдлаа ангилж ялгадаг болсноор урд нь шуудаалаад машинд очиж аваад хайжихдаг байсан хогны тэн хагас нь хэрэгтэй зүйл бүтээгдэхүүн үйлдвэрлэх түүхийд байдаг байсныг ойлгосноо жаргалант багийн иргэд ярьж байлаа. За энэ туршлагаач тэд бусад багийнхантай сумдтай хуваалцаж хэрэгжүүлэх санаа гаргаж байгаагаа илэрхийлсэн. Гэр бүлийн хүч хэрхээлэл Орхон аймагт өссөн судалгаа байна. Тиймээс аймгийн цагдаагийн хэлтэс гэр бүлийн хүч хэрхээлд өртөдөг мөн өртөж болзошгүй иргэдэд учирч болох эрсдлийн төвшинг тогтоох оруулжээ. За Орхон аймагт өнгөрсөн 8 дугаар сард гэр бүлийн хүч хэрхээлийн гэмт хэрэг 15 бүртгэгджээ. Харин энэ оны 8 сард энэ тоо өсч 39-т хүрсэн байна. Аймгийн цагдаагийн газар эхний ээлжинд ийм гэмт хэрэгт өртөж болзошгүй айл өрхүүдийг сонгон эрсдлийн судалгааг 10 дугаар сарын эхний 7 хоногт эхлүүлэх болсон байна. Ингэхдээ баг бүрт 5 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг томилогдно. Нэг багаас 200-аас 300 өрх судалгаанд хамрагдах юм байна. За тухайн багийн өрхийн эмнэлэг болон засаг даргын ажлын албаны мэдээлэлд үндэслэж судалгаанд хамрагдах өрхүүдийг сонгоно. Эрсдлийн үнэлгээг тогтооснороо бид нар хүчирхийллийн эрсдлийн ямар төвшөнд байгаа гэдэг нь тодорхой болж эхлэх юм. Дунд юм уу, бага юм уу, дээд юм уу? Ингээд эрсдлийн төвшнийхаа дагуу дээд төвшөнд байгаа хүчирхийл үйлдэгч нар болон эрсдлийн төвшин өндөртэй байгаа хохирогчийг хамгаалах ажлаа нэн төрөнд дээд төвшнөөс нь эхлээд ингээд явуулах нь зүйтэй юм а гэсэн ажлыг санаачлаад ингээд зохион байгуулалтын шатандаа явж байгаа. Судалгаа явуулж дууссаны дараа хүчирхийлэл үйлдэж болзошгүй иргэн түүний гэр бүлийн гишүүдэд зориулж нөлөөлийн үйл ажиллагаа явуулах юм байна. Харин эрсдэл их гэж үнэлэгдвэл эрхийг нь хязгаарлах хүртэлх арга хэмжээ аавна гэж аймгийн цагдаагийн хэлцэх хэлж байна. Гэр бүлдээ тогтмол хүчирхийлэл үйлддэг 190 хүнд зориулж нөлөөлийн арга хэмжээ зохион байгуулахад 7 сая төгрөг зарцуулаад байгаа юм байна. Хүн хүнээ хайрлах, хүний нийгмийн ёс зүйн талаар дэм-дэмдээ сэдвийн дор Монгол Үндэсний олон нийтийн телевиз нийт уран бүтээлчдийн дунд цэнхэр дэлгэцийн бүтээлийн наадмын ээлж дурлалдаанд зарласан байгаа. За Монгол Үндэсний олон нийтийн телевиз байгуулагдсны 48 жилийн хүрээнд зохион байгуулагдж байгаа энэ уралдаанд 53 дэлгэцийн бүтээл оролцож байна. Шүүгчид шилдэг бүтээлийг шалгаруулж байна. Бүтээлд тавигдах хамгийн чухал шаардлага бол зөвхөн нийгмийн чанартай байх. Арилжааны телевизүүдийн цаг мөнгө гардстан зориулдаггүй тэрл чухал бас байх ёстой өнцгийг Монголын үндэсний олон нийтийн телевиз уран бүтээлчид туурвжээ. Үнэхээр Монголын үндэсний олон нийтийн телевиз үүнийг хийхгүй бол хэн хийх вүлээ? Үнэхээр одоо Монголын ард түмнийг сайн сайхан дураалан дуудсан, гэгэн сайхан дураалан дуудсан, хүнлэг байх, хүмүүжлтэй байхад дураалан дуудсан, зөв юм дураалан дуудсан ийм л рекламуудыг одоо ингэж уран бүтээлчдийнхээ нөөц бололцоог ашиглаж хийж байгаа сан хэрэгэ гэж бодож байна. Уралдаанд оролцохын тулд уран бүтээлчид ажлаасаа чөлөө аваагүй. Ажлын бус цагаар амралтын өдрүүдэд зориулж өөрийгөө сорих, өрөөлийн дунд хаа яваагаа мэдрэх гэж оролцсон. Нэг бүтээл 120 секундэд багтана. Хамгийн богино бас хамгийн чанартай бүтээл туурах чимээгүй хэрнээ энэ хүчтэй өрсөлдөөнийг хөндлөнгийн мэрэгжлийн шүүгчид шүүж байна. 120 секундын бүтээл 120 секунд
Богино юм гэдэг чинь ерөөсөө хүний авиасын илрэл болж чаддаг гэдэг юм. Чехов бол одоо Краткая сестра талант гэж хэлсэн гэдэг байгаа тийм ээ. Энэ бол яхаргүй юм шиг байна. Ерөөсөө хүн уран бүтээлч хүний чансаа болвол аль болохоор бага хугацаанд дотор хими багтааж хэлж чадж байгаа чинь тэр хүний уран сэтгэмж одоо найруулгын арга зүй гэдэг бүхэнд нь илэрч гарч байгаа шүү дээ. Телевизийн уран бүтээлчд бол юу дээр нь их баярлж байна. Ягаад гэвэл энэ их ажлын хажуугаар энэ юм ингэж одоо уран бүтээлийн чанар шансааг таниулсан юм хийн гэдэг бол их хэцүү ажиллаа. Улантай ажил. Тэнд бол гайгүй сайхан ажил хийсэн байна. Хажуугаас өөрийгөө хармаар байгаа байхгүй. Бид нар юу болчиход байгаа юм? Бидний болоод байгаа юм маань болж байгаа ч юм уу? Тийм ээ? Болохгүй гэдээс юм маань харин болж байгаа ч юм уу? Тиймээс нэг гадны юм шүүгч тавьчираад тухайн салбарт авчирсан улсуудаар өөрсдөө нэг хажуугаас нэг харуулчих зөв шүү дээ. Цэнхэр дэлгэцийн бүтээлийн шилдэгүүд маргааш тодорно. Хоёр дахь удаагаа зохион байгуулагдаж байгаа энэ удаагийн цэнхэр дэлгэц наадам зөвхөн шилдэг уран бүтээл шалгаруулаад зогсохгүй. Монгол телевизийн анхны шанг татсан мэрэгжлийн урлагийн байгууллага гэдэг утгаараа салбарын олон асуудлуудаар эрдэм шинжилгээний баг хурал зохион байгуулахар төлөвлөж байна. Дэлхийн аял жуулчдын өдрийг тохиолдуулан урлаг соёлын 5 хоногийн арга хэмжээг нийслэл зохион явуулах гэж байна. Соёлын аял жуулчлалыг хөгжүүлж, уран бүтээлчдэд дэмжлэг үзүүлэх зорилгоор энэ жил Улаанбаатар Арт Фэйр өдрөлгийн үеэр уран зургийн нэгдсэн үзүүлэнг дэлгэхээр болжээ. Швейцарын Арт Басил, Нидерландын Тифар, Лондонд олдог уран зургийн томоохон үзэсгэлэнгүүд зэрэг дэлхийн уран зураг цуглуулагчид сонирхогчдын хуран чуулдаг нэр хүндтэй арга хэмжээнүүд байдаг. Улаанбаатарт ч мөн уран зургийн нэгдсэн үзэсгэлэн зохион байгуулж, олон улсын аялал жуулчлалыг татах бодлого барьж байна. Энэ хүрээнд энэ сарын 25-наас 30-ны хооронд Улаанбаатар Арт Фэйр үзэсгэлэнг дэлгэх гэж байна. Урчуудын эвлэл маань 500 гаруй уран бүтээлчтэй, гишүүдтэй. Гишүүн бол бус зөндөө уран бүтээлч байдаг. Бид нар энэ хүрээнд 13 музей болон галерей нартай хамтарсан 2 урлан танилцуулах олон нийтэд арга хэмжээ болж байгаа. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа урлагийн галерей үзэсгэлэнгийн танхимууд уран баримл, уран дарахны урлан, чөлөөт уран бүтээлчид оролцож өөрсдийн шилдэг бүтээлүүдээ энэ үеэр дэлгэнэ. Мөн оюутан сурагчдад зориулсан тусгай хөтөлбөр хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа бүх уран зургийн галерей үзэсгэлэнгийн танхимуудад тавигдсан байгаа уран бүтээлүүдийг олон нийтэд таниулан сурталчлах. Одоо тухайлах юм бол нэг нэгээрээ өөрийнхөө сурчлагыг хийгээд явахаас илүү нэгдсэн байдлаар нийтэд одоо нийслэлийнхаа иргэдэд зориулаад маркетинг сурчлага хийх юм уу тийм ээ. Ингээд таниулах, мэдээлэл хүргэх ийм үндсэн нэг зорилго байгаа. Уран зургаар дамжуулан иргэдэд урлагийн боловсрол олгох, соёлын бүтээгдэхүүнийг эдийн засгийн эргэлтэнд оруулж, энэ салбарынханд дэмжлэг үзүүлэх нь тус өдрөлгийн бас нэг зорилго юм а. Мөн эдгээр өдрүүдэд уран зургийн орчин үеийн чиг хандлага, дүрслэх урлаг ба кино зэрэг сонирхолтой сэдвүүдээр мэрэгжлийн уран бүтээлчид лекц тавих юм байна. Хилийн цэргийн анги нэгтгэлүүд хэрэгцээ зарим зүйлсийн төвөөсөн хангалтаар авдагч хоол хүнснээс авахуулаад нөөц болцоонд тулгуурлаж зарим зүйлсийг өөрсдөө бэлтгэдэг. Хилчдийн хийж бүтээсэн зүйлс тарж ургуулсан боловсруулсан хүнсийг нийтэд таниулах үзэсгэлэн өнөөдөр нэгдлээ. Халах голын отрядаас хилчдийн бүтээл үзэсгэлэн 55 нэр төрлийн хүнс 36 төрлийн гар урлын бүтээгдэхүүнтэйгээр оролцож байна. Мөн үүнээс гадна өөрсдийн түүж хатаасан 20 нэр төрлийн эмийн ургамлаа дэлгэн тавьжээ. Энэ бүгд бол одоо манай хэдийн цэстав эмгтээчүүд хугацаа зэргийн албаагч өөрсдөө түүж бэлтгэн өөрсдийн хэрэгцээнд одоо уламжлалт эмийн ургамлыг төлхөө хэрэгэлдэг тий. Энэ нь бол одоо нэг ясандаа эмийн зардлыг тодорхой хэмжээгээр хэмндэг. Мөн Өмнө Говь аймаг дахь Хилийн техник 131-р ангийнхан өөрсдийн хийсэн гар урлалын зүйлс тавьж ургуулсан хүнсний ногоогоо дэлгэн тавьсан байна. Говь газар ногоо тарьж ургуулах нь амар биш, тэд шийдлээ олжээ. 2 газар хүнсний ногоо тариалдаг байгаа. За нийтдээ нэг 10-аас 15 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнүүдийг тариаллаад за ангийнхаа хүнснийхаа дотоодын хэрэгцээг тодорхой хувийг бас хангадаг байгаа. Манайх гүний удагнаас одоо ахмад хилчтэйгээ хамтраад гүний удаг ажилладаг байгаа. Тэгээ гүний удаагаараа услагын системээ зохицуулсан байдаг юм аа. Хилчдийн бүтээл үзэсгэлэн Монгол улсын өнцөг булан бүрээс хилчид өөрсдийн хөлс хөдөлмөр шингэсэн бүтээлээ ард иргэдэд танилцуулж байна. Сэлэнг булганыхын том талах хүнсний ногоо, хөвсгөлийнхэн утсан загас, говийнхэн ингэний хоормог гээд нутаг нутгийнхаа онцлог тохирсон бүтээгдэхүүнүүдэд дэлгэн тавьжээ. Тэдний танилцуулж байгаа бүтээгдэхүүнүүдийг мэрэгжлийн хүмүүс зөндрөөр үнэлж байсан юм а. Монголын одоо уламжилт, ардын уламжил байна тийм ээ. Гүүгэн барь, дайргаа эсгдэг, таргаа хийдэг гэдэг. Цэрэг хугацаа цэргийн албаа ашиглал одоо юу гэдэг өдөрт 100 г айрыг одоо ууж явах хэрэгтэй гэдэг юм уу.
сүү цагаан эдээ хэрэгжиж байгаа хэвээр нормоор байдаг. Энийг бүгд өөрөөсөө бэлтгэдэг. Энийг болохоор энэ хичтийн бүтээлд бас харуулгыг зорьсон юм аа. Энэ чинь бол экологийн цэвэр бүтээгдэхүүн байхгүй юу? Манай тэр хэдийн ойр орчмоор шинжлэл байгаль орчин одоо говьд чалгаагүй, хангаад чалгаагүй харцсангуу бүр илүү цэвэр хөрсөн үрдэх цэвэрчтэй одоо Улаанбаатар хотын өөрсдөө харьцуулах юм байхгүй шүү дээ. Хилжтийн бүтээл үзэсгэлэн маргааш бас үргэлжлэн энэ үзэсгэлэн ашигын төлөө биш учраас ихэнх бүтээгдэхүүн нь зах зээлийн ханшнаас бараг 2 дахин доогуур үнэтэй байна. Дэлхийд ихэнд өрнж байгаа үйл явдлаар хөтлөөр үргэлжилж байна. Бүгд найрамд Хятад ард улсын дарга Си Цзиньпин ажлынхан эхний өдөр Хятадын том зах зээл Америкийн бизнесийн салбарт маш чухал гэдгийг харуулахыг зоржээ. Хятадын дарга Америкийн техник технологийн ажилтнуудын магнат байгууллагуудын удирдлагуудтай Microsoft-ын хотгонд уулзалт хийж Хятад Америкийн хооронд худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх өргөн боломж байгааг онцлоод Хятадын эзэн засаг цаашид тогтвортой өсөлтөнд хадгална гэдгийг Америкийн бизнесийн салбарынд илэрхийлсэн байна. Си Цзиньпин дарга эхний уулзалтаа олон нийтийн сүлжээ Facebook-ыг үндэслэгч Марк Цукербергээс эхэлж дараа нь Apple нэгтгэлийн захирал Тимоти Кук, Amazon-ы захирал Жеффри Безос, Хятадын онлайн худалдааны Alibaba компани захирал Жек Ма болон Walt Disney кино компанийн гүйцэтгэх захирал Роберт Игер зэрэг бизнесийн салбарын 30 гаруй төлөөлөгчтэй уулзалт хийн Хятадын эдийн засгийн өсөлт цаашид тогтвортой урагшлах бат бөх цууртай байгаа гэдгийг илүү онцолж мэдэгдсэн байна. Уулзалтын үеэр Walt Disney компани эх онд их газрын Хятадд анхны салбараа буюу Disneyland-ийг Шанхай хотод нээхээр төлөвлөж байгаа гэдгээ мэдгдсэн байна. Хятадын дарга өөр соёлын урсгал орж ирэхэд таатай хүлээж авна гэдгээ хариу илэрхийлжээ. Си Цзиньпин даргын хувьд Хятад улсад хэрэглээний том боломж бий гэдгийг тэмдэглээд хоёр талын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гэрээ хэлэлцээр байгуулах замаар Америк нэгдсэн улстай бизнесийн харилцаагаа өргөжүүлэх сонирхолтой гэдгээ тэмдэглэж байна. Хятадын даргын Америк нэгдсэн улсад хийж байгаа айлчлалынхаа ихэнд хийсэн мэдэгдлүүд Хятад Америкийн харилцааны шин загварыг бий болгох арга замыг санал болгосон агуулгатай гэж эдийн засгийн шинжээчид дүгнж эхэлж байна. Өөрөөр хэлбэл Хятад Америк хоёр хөрөнгө оруулалт эдийн засгийн салбарт төлхөө хамтрах нь өнгөрсөн онд Бээжин хотноо гарын үсэг зурсан цагуурын өөрчлөлтөд тэмцэх тухай түүхэн гэрээтэй адил дэлхийн түвшинд нөлөөлж чадна гэсэн санаа Си даргын мэдэгдлүүдээс харагдаж байгаамаа. Энэ айлчлал Хятад Америкийн хоорондын саналын зөрүүтэй маргаантай асуудлуудыг шийдэх гарцыг бий болгосон харилцан ойлголцолд хүргэсэн түүхэн айлчлал болно гэж хоёр тал харж байгааг Хятадын төв хэвлэлд онцолж мэдээлж байна. Оросын нисэх хүчин Америк нэгдсэн улсад зөвшөөрлөггүйгээр дангаран Сирь дэх Ислам улс бүлэглэлийн байрлуудад цохилдогч магадгүй гэдгийг Кремль болон Оросын баталгаа хамгааллын яамны ойр их сурвалжуудаас иш татан Америкийн Bloomberg агентлаг мэдээллээ. Энэ агентлагт ярилцлага өгсөн хүмүүсийн үзэж байгаагаар Москва, Вашингтон болон Иран, Сирийн засгийн газрын цэргүүд хамтарч үйл ажиллагаа явуулахыг Кремль хамгийн зохистой хувилбарт тооцож байгаа юм байна. Гэхдээ ийм тохиролцоонд хүрэхгүй нөхцөлд Орос улс дангаараа хөдлөх болно гэсэн байна. Эрүүл саруул сэтгэлгээ даван галж Обама Путиний сунгасан гарыг атгана гэж Орос улс найдаж байгаа. Гэхдээ ийм зүйл болохгүй байсан ч Путин аливаа тохиолдолд хөдөлж эхлэх нь гарцаагүй гэж Оросын стратегийн судалгааны хүрээлэнгийн Төв Аз ойрогт орнод судлалын төвийн захирал Илина Сопонина Bloomberg агентлагт ярьсан байна. Энэ оны 8 дугаар сард Катарт айлчлах үеэрээ Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Исламын улс бүлэгтээ тэмцэх Оросын зарим санал санаачилгыг дэлгэсэн байдаг. Энэ хүрээнд Москва, Сирийн засгийн газрын айрам, Иракийн цэргүүд болон курдүүдийг оролцуулсан терроризмын эсрэг өргөн фронт нээхийг санал болгож байсан юм а. Харин Сирийн ерөнхийлөгч Башар Асадыг огцорхыг шаарддаг өрөндийн улс орнууд энэ хувилбарыг нь зөвшөөрөөгүй. Үүний зэрэгцээ Сирь дэх Оросын цэргийн оролцоо нэмэгдсэн тухай мэдээлэл сүүлийн 7 хоногуудад хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр олонтоо гарч байгаа. Сирийн Латаки дахь нисэх баазад Оросын цэргийнхэн ажиллаж байна гэдэг мэдээлэлээс гадна Оросууд Сирьд өөр 2 цэргийн бааз барьж байгаа нь хиймэл дагуулаас авсан гэрэл зургуудаас ил болсон талаар Wall Street Journal сонин энэ мигмар гарагт мэдээлсэн юм а. Москвач Дамаскад Сирийн тусламж үзүүлж байгаагаа үгүйсэхгүй байгаа. Гэхдээ энэ нь урьд өмнө байгуулсан гэрээ хэлцлүүдийн дагуу хийгдэж байгаа ажил гэж нотолсон хэвээр байгаа юм а. Оросын холбооны улс Туркийн эдийн засгийн хамгийн том түншүүдийн нэг хэвээр байгаа гэдгээ Туркийн ерөнхийлөгч Режеп Таyyip Эрдоаны айлчлалын хүрээнд илэрхийлж байна. Хэдийгээр хоёр орны эдийн засгийн харилцаанд саад бэрхшээлтэй олон зүйл тулгарсан ч гэсэн цаашид худалдаа эдийн засгийн харилцаа нь олон салбараар өргөжих төлөвтэй байгаа юм а. Мөн хөрөнгө оруулалт аль талдаа өсөн нэмэгдэж тус бүрдээ 10 тэрбум Америк долларт хүрч өссөн гэдгийг Туркийн талаас онцолж байна. Мөн Туркийн ерөнхийлөгч хоёр талын эдийн засгийн харилцаагаа уламжилж 2023 он гэхэд хоёр талын худалдааны эргэлтийг
Америкийг 100 тэрбум Америк долларт хүргэх зорилт тавьж байгаа гэдгээч мэдэгдэж байна. Орос Туркийн хувьд худалдаа хөрөнгө оруулалт нь нэмэгдэх хандлагатай байдаг ч гэсэн Сирт баримталдаг бодлогын зөрүүгээс болж аль талдаа нэг их итгэлийг хүлээлгэж чадахгүй байнамаа. Оросын албаны улсын хувьд Сирийн иргэний дайны хугацаанд Башар Асадын дэглэмийг дэмжиж ирсэн бөгөөд гадны цэргийн интервенц энэ хямралын шийдэл бишээ гэсэн байр суурьтай байдаг. Харин Туркийн хувьд Сирийн босгочдыг дэмжиж Асадын дэглэмийг унагах нь зүйтэй гэсэн өнцгөөс асуудалд хандаж байна. Германы автомашин үйлдвэрлэгч Volkswagen Group-ийн дизель хөдөлгүүрт автомашин Америк нэгдсэн улсад хий ялгаруулах үзүүлэлтөнд тэнцэхгүй гэдгээ нууцлсан ил усантай холбогдуулж тус группийн гүйцэтгэх захирал Мартин Винтерхорн албан тушаалаа сонгогдож байна. Volkswagen-ы дизель хөдөлгүүрт автомашинд хэрэглэх 20 програм хангамж суурилуулсан болох нь Америкийн шалгуур үзүүлэлтээр батлагдсныг Америкийн байгаль орчин хамгааллын байгууллага олон нийтэд ил болгосноор Германы алдарт компани нэр хүндэд сөргөөр нөлөөлж байна. Volkswagen Group-ийн зүгээс 11 сая орчим автомашинд нь дээрх 20-той програм суусан байгааг өчигдөр баталж мэдэгдсэн юм а. Энэ мэдэгдлийн дараагаар тус группийн гүйцэтгэх захирал хариуцлага хүлээж албан үүргээсээ чөлөөлөгдөх хүсэлтэд гаргасан байна. Одоо олон нийтийн анхаарал Volkswagen-ы тэргүүлэх менежмент, ялангуяа гүйцэтгэх захирал Мартин Винтерхорн энэхүү дуйлан төвл явдалд голлох үүрэгтэй оролцсон эсэхэд төвлөрч байна. Гэхдээ Мартин Винтерхорны хувьд хэрэглэгчдийнхээ итгэлийг эвдсэн ийм үйл явдал болоход ямар нэг байдлаар оролцоогүй гэдгээ мэдэгдэж байна. За Винтерхорны хувьд 2007 оноос хойш Volkswagen-ы гүйцэтгэх захирлын албан тушаалыг хассан байна. Түүнийг энэ албан тушаалыг хаших хугацаанд Volkswagen-ы автомашины худалдаа хятад болон бусад томоохон зах зээлүүдэд нэмэгдсэн юм байна. Гэвч энэхүү дуйлан тэрэг улмаас тус групп одоогийн байдлаар 24 тэрбум Америк долларын хохирол амссан байна. Мөн энэ асуудлаас үүдээд Европын хөрөнгийн зах зээл дээр хувьцааны ханш савлж байна. Volkswagen-ы хувьцааны ханшил гэхэд Европын хөрөнгийн зах зээл дээр сүүлийн 2 өдөрт 35% унсан байна. Гэхдээ өнөөдөр гүйцэтгэх захирал нь албан үүргээ өгч хариуцлага хүлээж байгаагаа мэдгдсэний дараагаар тус группийн хувьцааны ханш эргээд сэргсэн байна. Америкийн хууль журмыг зөрчиж, зөрчлөө нуун дарагдуулсан гэх энэ хэргийг Америкийн байгаль хамгаалах байгууллага прокурорт шилжүүлж, за хэргийн үнэн мөннийг тогтоох тусгай хороо байгуулахаа мэдгдсэн байна. Египт улс Францаас байлдааны 2 усан онгоц худалдаа авахар улсныг ерөнхийлөгч Франсуа Олланд Бельгид хийж байгаа альчилийнхаа үеэр мэдэгдлээ. Египтийн засгийн газар Исламын улс бүлэглэлтэд тэмцэхэд илүү үүрэг ролтой оролцох чармаалт гаргаж байгаагийн хувьар батлан хамгаалах салбарынхаа хүчин чадлыг дотооддоо болоод хөлийн чандад нэмэгдүүлж байгаамаа. Францаас худалдаж авахар болсон байлдааны энэхүү усан онгоцон тус бүрдээ 14 нисдэг тэрэг 700 гаруй цэрэг, 50 гаруй хуйгт техник тээвэрлэх хүчин чадалтай бөгөөд за эдгээр байлдааны онгоцуудыг анх Оросын холбооны улсад худалдаалахаар төлөвлөж байсан юм а. Гэвч Украины хямралаас үүдээд Оросын холбооны улс Францаас байлдааны усан онгоц худалдаа авах тухай энэхүү гэрээгээ бол цуцалсан юм а. Франц улс Оросын холбооны улстай байлдааны зэвсэг худалдаалах гэрээг байгуулсан нь тухайн үедээ НАТОгийн гишүүн улс орон Оросод зэвсэг худалдаалах хамгийн том гэрээнд тооцогдож байсан. Египт улс Исламын улс бүлэглэлийг дарах чармайлтынхаа хүрээнд олон улсаас дэмжлэг хүсэж улмаар энэ оны ихээр мөн л Франц улсаас бөмбөгдөгч онгоц 24 ширхгийг 6 тэрбум Америк доллараар худалдан авсан юм а. Өнөөдөр үдээс хойш Саудын Арабын ариун Мекка хотын Мина дүүрэгт Исламын шашны хаж мөргөлийн үеэр мөргөлчдийн хуйлраан үүсэж 220 гаруй хүн амь насаа алдан 450 гаруй хүн гэмтэж бэртсэн байна. Сауди Арабын онцгой байдлын газар мөргөл болж байгаа талбайд яаралтай төргөн тусламжийн 2 бага илгээсэн байна. Энэ жил хаж мөргөлд оролцохоор дэлхийн өнцөг булан бүрээс Исламын шашинтай 2 сая орчим мөргөлч Мекка хотыг зорин очиод байгаамаа. Өнөөдрийн энэ нэмэгдэлтэй үйл явдлаас өмнөхөн буюу 2-7 хоногийн өмнө мөн л Мекка хотод Исламын шашны сүмд барилгын кран урж 100 гаруй хүн амнасаа алдан олон зуун хүн гэмтэж бэртсэн. За эдгээр олон хүний амнаас эрсэдсэн үйл явдлууд хаж мөргөлийн аюулгүй байдлыг хангахад Сауди Арабын эрх баригчид илүү их анхаарал хандуулах шаардлагатай харагдаж байгааг олон улсын хэвлэлүүдэд онцолж мэдээлж байна. Одоо та бүхэнд ойрын өдрүүдийн цаг агаарын байдлаас танилцуулъя.
Монголын мэдээ сувг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.